Энэ бас дараагийн дуулж өгөх гэж байгаа бол туу бол гыштай гэдэг дуу. Энэ дуу бол ямар утгатай гэхээр одоо өвлжөө гэсэн утгатай. Манай энэ Алтай Таван богд энэ баруун манай энэ Цэнгэлцмийн нутаг бол амар сайхан сүрлэг уулстай, өндөр уулстай. Тэр өвлжөөнд болохоор одоо өвлжөөнд буухта одоо энэ гэрийн таанаас харахад тэр ууланд янгир юм харагдаж байгаа. Тийм сайхан одоо манан будан татсан, тийм сайхан сүрлэг уулстай, тийм сайхан байгальтай. Тэр өвлжөөнд болохоор одоо харцны цэвэр ус байна, одоо бүх ан амтн байна. Тийм одоо сайхан байгальтай одоо тийм газар нутгт төрсөн хүмүүс тэгээд одоо өвлжөө гэдэг дүү бол одоо Кэрл багш, манай Монгол Цэнгэлцэмд амьдардаг Кэрл багш, Монгол хэл уран зохиолын багш Кэрл багш гэж энэ хүн энэ дууны үгийг зохиосон, өвлжөө гэдэг дууны. Тэгээд одоо би та хүнд гыштай гэж энэ өвлжөө гэдэг дуугаа дуулч үзье. Эхгүй ёо. Каждый день дождь там дуру.